Зам цанаа үл нэмэг. А би тоглох болохоор өөрсдийнхөө нэг өдөр ер нь хэрхэн өнгөрдөг вэ талаа хэл бичлэг хий гэж тохирсон. Одоо 8 цаг болж байна. Тэгээд өнөөдөр нэг өдөр байгаа. Бидний хичээл ер нь хэдэн цаг амарсан. Тэгээд миний хувьд болохоор баталгаатай байна. Би томос сайхан босч болоод өглөө хүзээ гаргаж байна. За манай өрөөг хайлт авах юм. Манай өрөөг жоохон сайтрах. Төө салат хийх гэж өгч замаараа нэг шууд ороод тэгээд амьтарлаа. За, эпиг ороод ирсэн. Ажил руу явах гэх юм. Тэгээд удахгүй манай классны нэгний төсөлд оролцох болов. Сага тийм нэр төлөө. Тухайн юм. Тэр ингээд гүх гэдэг гараад ирсэн байна. Би энэ нэг багцаа тэгэхээр хийгээд ажиллая гэж байна. Сайн юм байна. Тэд дөрөвдөө дөнгөж ажиллаа дуусч явж байна. Өнөөдөр болохоор нэг том хоол үйлдвэрлэдэг компани дээр сакс хураадаг ажил хийсэн. Донки Хоттэй гээд нэг дэлгүүр орч жоох идэх юм авт юм өрөөд орой нөгөө нэг бичлэгээ сууж хийхээр гурван цагийн талд идэх юм авъя гэж тэгээ удахгүй Сендай гээд тэнд хоорон байгаа.
За, одоо яаж вэ те? River Herd. River Herd нэг юм итгэдэг хоолны газар байгааг нэ. Хоолнод маань нэрчлээ. Сайхан болсоорой. Ганцаараа ярих юм шиг байна. Аа, өрөөг ч юм шиг байна. Аа, өрөөг ч юм шиг. Би зүгээр харагдчихсан. Зүгээр харагдчихсан. Тийм. Сумаш.